Раш тусан атуунаас хонжаадтахаарэ шаширдэл хийсэн сахилт туудан бурдадаа шагуудаа түнстэг мормин хоо ичтэй хараад янцаад эзнэ хараад ившээд зүргийн манда уурах хурдан хүлээгэмэн хатуунаас тасраа зүгтхаарэ дарин хүзүүсэн ганган аймаг цацлуудаад намсгээ даадаг мормин хоо чу уга тулаад мортонд уяа сойдгон ордог утам сүргийн манда уурах хурдан хүлээг Хэрийн тонгойдоо хувь цацатаатахаар хатта дөрвөн туурын хайрах чулуут таргаар хамардан суудаг мормин хоо чу ичтэй хараад янцаад гүзнэ хараад ившээд гүйж мортод намхан буруу зүгийн номхон буян сүргийн манда уурах хурдан хүлээг Айху өөрийн бүр аймаг болох Төв аймгийн Баян дэлгэр сумын харьяат өдгөө нас өдөр 85 насыг зогулж буй Гүржинцэнгийн уулай байтыг гарч ирж байна. За ийшээ баруун гар тийшээ бүтэн ингээд тойрно шүү. Баруун гар тийшээ яваарай. Талбайгаа хашаага ашиглаад бүтэн тойрно. За айху Мордон монголчин бураатын өсгөөчүүд маань төгөлдөр сайхан орж ирж байна. За түүний араас Төв аймгийн Төв сайхан нутгийн бүсгүйчүүд явж байна. За тэгвэл Төв сайхан нутгаас Төв аймгийн Аргалан сумын харьяат өдгөө нас өдөр 90 хүрч яваа Бямбны имэгээр ахлуулсан бүсгүйчүүд орж ирж байна. За Бямбны имээ бол одоо 1993 онд ардын өсөлийн 91 жилийн яваагаар одоо улсын их хоёр цэнгэл наадамд шүтлэн дөрвөлж ирсэн ийм сайхан буурай байдаг. За ингээ хөх тэнгэрийн хаяандан наран ургахтай зэрэг хөлөг мөртөө дүүлэн гардаг өсгийчүүд төв алхын талд тоосоо өргөн хурдалж явахдаа тэнгэрийн охид мэд сүр үжиг гэрчлэх нь энэ буй за. За Өмнөг аймгийн Алдарт уяач аймгийнхан адуучдын холбооны нарийн бичиг тунгалаг туулаар ахлуулсан өмнгийн гоён бүсгүйчүүд орж ирж байгаа. За ингээ аймгаар сайхан зарлаад явъя. За эрэлхийг нь нүдэндээ эрчин Жапанда энгийн талын өнгөшиг уужимхан сэтгэлтэй эцэг өвгдийн морь төвдмийг өвлсөн яваа талын сэлхнаас хурдан дөхөх өмнгийн гоён бүсгүйчүүдээ. За мөн Дундгой аймгаас зорин ирсэн дуу хуурын үлгий болсон Дундгой аймгийн бүсгүйчүүд Дундгой аймгийн Далан жаргалан сумын харьяат Зулзай ахлагчтай Дорногов аймгийн Далан жаргалан сумын Зулзай ахлагчтай бүсгүйчүүд явж байгаа бол за Завхан нутгийн бүсгүйчүүд бас явж байгаа. За манайхаа ингээ яваад байгаарай. Тойроод ингээ бүгдөө сайхан явна шүү. За бүх аймгийнх нь аймаг сумаар нь ингээд зарлж байгаа. За одоо яг энд бол одоо манай өмнө үеийн бүсгүйчүүд гарч ирсэн явж байна. За ингээд түүний араас одоо бас Завхан нутгийн бүсгүйчүүд Завхан аймгийн Тэлэн сумын хишиг уян ахлагчтай Завхны бүсгүйчүүд орж ирсэн байна. За ер нь одоо бас Завхан нутаг гэдэг бол одоо бас богд тэнгэр очроо найрхан за ходог туйлгуудын өлгий болсон ийм сайхан нутгаа.
За мөн 5 дээр Говьолтай аймгийн өсгөөчүүд гарч ирсэн байгаа. Говьолтай аймгийн Бэгэр сумын харьяат Нандин Эрдэнэ ахлагчтай Говьолтай аймгийн өсгөөчүүд. За Алтай улсынхаа одоо сүрлэг цас мөх цас уулзуудаар одоо хэмэрлэгдсэн Говьолтай нутгийн өсгөөчүүд бол сүрлэг сайхан. За ингээд түүний араас Ууранга аймгийн өсгөөчүүд мөн явж байгаа. Ууранга аймгийн Харарын сумын харьяат Сумын алдар туяаж Хотоюуны Долгор сүрэн ахлагчтай Өврийн хангаан нутгийн өсгөөчүүд. За түүний араас мөн Сүхбаатар аймгийн Айсан. За Улаанбаатар хотын Гачуурт хороо буюу за нийслэлийн Баянзүрх дүүргийн өсгөөчүүд гарч ирсэн байна. За Сүхбаатар аймгийн Цолон сүрэн ахлагчтай өсгөөчүүд, Сүхбаатар аймгийн өсгөөчүүд мөн гарч ирсэн байна. За Дундгов аймгийн Дэрэн сумын харьяат Дулумжуу ахлагчтай өсгөөчүүд мөн явж байгаа. За энд хинти байна. За энэ цаасан дээр ирсэн дарааллын нөгөө явж байгаа шүү. За ингээ хинти аймгийн өсгөөчүүд байна. За хинти аймгийн Нориулан сумын залуу яж хонгор ахлагчтай Сэцэнганы өсгөөчүүд явж байгаа. Хинти аймгийн өсгөөчүүд. За мөн Ховд аймгийн төлөөлөл болсон өсгөөчүүд. За Даваамын мөрийн Минжин сороор ахлуулсаад бас Ховдын өсгөөчүүд явж байгаа. За мөн Баян хонгор аймгийн өсгөөчүүд хүрэлцэн ирсэн байгаа. Баян хонгор аймгийн шаргалжуудаас за Магна хоёр ахлагчтай хонгор нутгийн өсгөөчүүд хурж ирсэн. За Адуун хонгор, Айргэн хонгор, Октоодн хонгор гэсэн одоо ингээд хонгор нутгийн хонгор өсгөөчүүд байгаа. Түүний араас за манай Сэлэн аймгийн төлөөлөл болсон Буган халуун ажнаа Морис спорт уяжтын албанаас уралцсан ирсэн хүндэт захын өсгөөчүүд бол одоо яалтчгүй одоо Сэлэн нутгийн морд нь бол одоо сайхан эдлэл хэрэгсэл сайхан морд болсон Сэлэнгийн өсгөөчүүд одоо Орхон Сэлэнгийн сав газраас хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийн Мордын Монголчин парадад оролцож байгаа мөн Дархан аймгийн өсгөөчүүд байгаа. За Сэлэнгийн зүү хараа Сэлэн аймгаас хүрэлцэн ирсэн өсгөөчүүд гарсан. За Дархан аймгийн харьяат Морис спортын мастер Түмэн нас ахлагчтай өсгөөчүүд Дарханаас хүрэлцэн ирсэн байгаа. За мөн Налах дүүргээс Том сүрэнгийн Баяр Цэнгэл ахлагчтай өсгөөчүүд Налах дүүргээс хүрэлцэн ирж өнөөдрийн Мордын Монголчин парадад оролцож байна. Энэ хаанхыг хөлөө. За Дундговын манай Дулумжуу ахлагчтай дуу өөрөөлгий болсон Дундговын өсгөөчүүд явж өнгөрлөө. За энэхүү Мордын Монголчин парадад Монгол улсын 21 аймгийн төлөөлөл болсон манай халахын сайхан үзэсгэлэн гоонууд бол өнөөдөр бол үнэхээр үзэсгэлэн харагдаж байна да. За мөн түүний араас Архангай нутгийн өсгөөчүүд байгаа. За Увсын зинхэр хязгаарын өсгөөчүүдийн төлөөллөөс өнөөдрийн Мордын Монголчин парадад бол оролцож байгаа юм байна. За мөн манай Улаанбаатар хотын өсгөөчүүд, нийслэлийн өсгөөчүүдийн төлөөлөл бас орж байгаа. За энэхүү Өвсгөл аймгийн өсгөөчүүд мөн орсон байна. За ингээд нийтдээ бол өнөөдрийн Мордын Монголчин парадад бол Төв аймаг, Өмнө Говь, Дорн Говь, Завхан, Говьолтай, Өвөрхангай, Сүхбаатар, Дундгов, Хинти, Ховд, Баян хонгор, Дорнод, Сэлэн аймаг, Дархан аймаг, за Улаанбаатар хотын Баянзүрх дүүрэг, Гачууртын уяжтын албаа, Налах дүүрэг, Архангай аймаг, Увс аймаг, Өвсгөл аймаг гэсэн одоо нийтдээ одоо 19 аймгийн төлөөлөл болсон өсгөөчүүд бол оролцож байна. Өдгөө насуудаар 90 хүрж байгаа манай Бямны мөвөө бол одоо өдөө хүртэл морь онж морин дээр сайхан явдаг. За 1993 онд одоо өөрийнхөө нөхрийн нэр дээр бол Улсын их хоёр цэнгэл наадамд 91 жилийн явгаар шүтлэн дөрүүлж ирсэн ийм одоо ундаг уяачаа. За ингээд одоо бас Монгол эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон өдгөө 90 хүрж байгаа настай гэхэд бол одоо бас морой унаад ингээд сайхан явж байна. Ингээд Бямны мөвөд хэдэлээ бүгдөө нэг сайхан уухад баяр хүргэе. Уухай! За мөн одоо бас Монгол улсын гавьяа тамирчин одоо морин тойруулгын саад хариалтын саад хариалтаар хичээлдэг спортын мастер манай бас Монгол улсын гавьяа тамирчин Цэрмаа ихч маань одоо бас хүрэлцэн ирсэн байна. За манай Цэрмаа ихч бол одоо бас олон сайхан шавнартай Монголын бас морин урлагийг, морин циркийг бол одоо өндөр түвшинд ингэж сурталчлан таниулсан ийм хүн байгаа. За ингээд Мордын Монголчин парадад хүрэлцэн ирж Аядууны их шигэн зингэр хадаг өргөнөө хэмээн
Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан уртын дууч Ганг морин уурч инх төр нарыгаа хүндэтгэвчээ. Şeriga xollo bojalçın içine tassore Xoldurun aligar dimde gogjoğuna dare Kolteytine kaldır şut hurtun hullugudu turrore Tallar durun donasıdan Hurtun huzugudu turru voltuğa Одоо хэдүүлээ ер нь бол анх ярилцсан өв соёл түгээн дэлгэрүүлэх цаашдаа сурчлах Монголын анхны бараадаг хийнгээд 7 хоногийн өмнө хэдүүлээ дөнгөж ярилцаад өнөөдөр үр дүнгээ үзэх гээд зогсож байна. За ингээд нийт 21 аймагаас 19 аймаг 2 дүүрэг нийтдээ ингээд 21 гадраас оролцож байгаа. Нийт бүсгүйчүүдтэй өнөөдрийн тэмцээн уралдаанд бүгдэнд нь амжилт хүсье. За та бас сэтгэлдээ хэлээд бас хүрцэн ирсэн сайхан монголчуудаа. За өнөөдрийн сайхан ачи зохион байгуулж байгаа та бүхэндээ баяр хүргэе аймаг. Тэгээ миний ачи охин энхнарандаа баяр хүргэе. Миний охин ч одоо хүүхэд байгаас уралдаамар ундаг хүүхэд сайхан байлаа. Та бүхэндээ бүгдээ энэ өдөр яриулан хад сайхан бүгний хүсэн яриа. Сайн байцгаана уу. Өнөөдрийн сайхан урлаан тэмцээнд өрөлсөж ирсэн бүсгүүчүүд хадагтай нартаа энэ өдрийн мэндийг төвшүүлье. Үнэхээр сайхан гоё юм байна. Гоё болж байна. Анхны удаа зохиож байгаа гэхэд ер нь сайхан болж шүү. Тэгээд дараагийн урлаан тэмцээг илүү сайхан болох болно л гэж би бодож байна. Би бас өөрөө оролцсноо энд тэгэж 2 нэмэр оруулж. Тэгээд та бүгдээ амжилт хүсье. Энэ зохион байгуулж байгаа урлаан тэмцээнд амжилттай оролцохоороо бүсгүүчүүд минь.
шууралдан Эрхэм хүндэт намуун дээр нэгдүгээр байна. За шагналыг эрхээ шүүгч залзаа гардуулгаа. За энэ гурийн дараа. Наашаа Би юу яач? За би өөрөө болохоор тусгай гарын бэлгийн болохоор 4-р байранд болохоор улаастай морин ус болоо ачууртынхаа морин ус болоо штий өөрийнхөө гарын бэлгээр өөрөө шагнаж байгаа шүү. За ганган бүсгүй төрөлд шалгарсан бүсгүйчүүдэд та бүхэндээ уулзуулж байна. За баяр үргээ өөрийгөө танилцуулна уу? Хэдгээр байранд оров? Сайн байцгаана уу? Аранхай аймгийн Хашаад сумын Минжмаа гэдэг. За ганган морьтон төрөл тэмцээнд ороод 2 дугаар байранд орлоо. За морины эдэл хэрэглэл бол гоё юм шүү дээ. Аха. Энийг одоо манай дүү, нутгийн дүү маань оролдог байгаа. Тэгээд өнөөдөр хамт ирж оролцсон. За ингээ 3 дугаар байранд шалгарсан байна. Баяр үргээ үзэгч хүмүүст өөрийгөө танилцуулна. За баярлалаа. Би Хинтээ аймгийн 3 баян сумын Харьяат Новын болорцэг байна. За тэгээд эмэгтэй монголчин морьтой монголчин фестивал парад дараад 3 дугаар байранд орсондоо баяртай байна. За баяр үргээ. За өнөөдрийн ганган эмэгтэйчүүд шалгаруулах төрөлд төрүүлсэн бүсгүй байна. Баяр үргээ үзэгч хүмүүст өөрийгөө танилцуулна. Баярлалаа. Намайг их хоёрын наман дээр гэдэг Хөвсгөл аймгийн Улаан улсын явуул. Тэгээд өнөөдрийн тэмцээнд болохоор илүү өвөөмийнхаа хэрэгжилжсэн арьсан эдлийг илүү оруулсан. Тэгээд тусалж дэмжсэн найз нөхдөдөө болон өвөөм ах нартай баярлалаа гэж хэлье. Баярлалаа. За баяр үргээ. Баярлалаа. Зяа таагс юм уу? За очлоо.
Амар тэнцэн шүү. Агуулж буй Монголын анхны эмэгтэй Морьтон монголчин парадын оролцогч мөн тул батламж хадгалуулва. Бүсгүй хүн гэдэг бүүдэж боломгүй тэнгэр, бүдгэрч болохгүй од, бичиж дуусшгүй шүлэг, бишрэн шүтмээр бурхад байдаг юм аа. Зохион байгуулагч Адуун дурлагсад гөрөв Улаанбаатар хот Сонжин болдог 2025 оны 4 сарын 12 гэсэн байна. Спортын гавьяа тэмцээнд маачтай. Миний өөрийн эмээ болох Гүржанцангийн уундаа гардуулж байна. За баярлалаа. Өнөөдрийн одоо Морьтой монголч арга хэмжээ маань маш сайхан зохион байгуулагдаж байна. За хичнээн гадаа одоо цаг агаар эмчгсэн 21 аймгаас бүр 408 зогсоос маань энэ олон хүчрхийг үзэсгэлэнтэй эмэгтэйчүүд нэг доор ингээ хорон цугларсан маш их баяртай байна. Тэгээ энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа зохион байгуулагчдаа бас юуны өмнө баярснаа илэрхийлэх хэрэгтэй байх. За манай Баланс 4.5 Mongolia брэнд нь Монголд одоо яг Монгол эмэгтэйчүүдийн арсны онцлог тохируулаад энэ бараа бүтээгдэхүүнийг Солонгос улсад үйлдвэрлүүлээд за тэгээд одоо 8 сарын 18-нд манай брэнд маань 3 нас хүрнэ. За энэ Морьтой монголчин арга хэмжээнийхээ бүх одоо нөө 500 эмэгтэйчүүдийг гарын бэлгээр одоо ивент итгэх. За тэгээд цаашдаа дараа жил ингээд зохион байгуулалт нь үргэлж хамтраад оролцохоор ийм байгаа. Ер нь маягтай сайхан боллоо. Тийм миний хувьд би одоо яг энэ мориороо зөвхөн энэ морийн спортоор 60 жил хичээлсэн. 100 жилээр зодог тайлсан. Тэгээд одоо ер нь амьд байхдаа энэ сайхан юм дан бүсгүүчүүдийг би нэг генсийн номонд орох гэж 4000 гаруй хүнтэй орсон шүү дээ. Одоо бол энэ сайхан дандаа монгол эмэгтэйчүүд дандаа монгол бүсгүүчүүдтэйгээ ийм сайхан наадамд оролцсондоо маш их баяртай байна. Энийг би өөр их гоё наадам болж байна. Наадам болж байна. Энэ сайхан зохион байгуулалттай болж байна. Дараа жил бүр илүү их сайхан өшөө олон хүн орох баха гэж би бүр хувьдаа бодож ярилцах гэж байна энийг. Тэгэхээр миний хүүхдүүд өшөө их сайхан зохион байгуулалттай өшөө их сайхан болгоорой. Өшөө тэгэл Агуулгын юу гэж харж байна? Одоо энэ ач холбогдол нь болохоор зэрэг чинь Монгол одоо манай монголчууд мориосоо яасыг холдсон байгаа юу лээ. Малаасаа яасыг холдсон байгаа юу лээ. Тэгэхээр энэ морьтой морийг унаж энэ чинь эмэгтэй хүнээр морио унаад малаа хариулж чадах юм байна. Морьтойгоо наадмаа үзчих юм байна. Морио унаад охин эмэгтэй хүүхдүүд ч морь унахаа болчиход байгаа ш. Тэгэхээр энэ чинь эмэгтэй хүүхд морь унаж болох юм байна гэдгийг тэгээд ялангуяа энэ морины одоо нөгөө юу хүүхнүүд ч байдаг үстэй дандаа босхгүй юм ярьдаг. Тэд нар сайн сонсоосоо эн чинь босох юм байна шүү. Энэ хүүхдүүдийг битээ ингэж боож хаагаач тийм ээ гэж хэлээ да. Морьтой монголчин парадад хамгийн холоос ирсэн буюу Ховд аймгаас хүрэлцэн ирсэн үзэгчтэй та бүхэнд уулзуулж байна. За өөрийгөө танилцуулна уу? Сайн явж ирв үү? Сайн. Та бүхэнд ийм сайхан тэмцээн явуулж байгаад нь үнэхээр их баярлж байна. Тэгээд холын цэнгэр ховд нутгаас зөрн ирж оролцлаа. Тэгээд гоё байна. Энэ олон хүмүүстэй танилцаад нутгаа орноо төлөөлөд буян сум Ховд аймгийнхаа буян сумаас хүрэлцэн ирсэн. Төмөө мал дээрээ байдаг 4 хүүхэдтэй хантайгаа маллаад одоо амьдарч байгаа. Тэгээд энэ юунд хүрэлцэн ирээд одоо энэ тэмцээнд оролдоонд оролцоод явж байна. Энэ бол үнэхээр зөв боловсон юу болж байгаа гэж бодож байна. Тэгээд монголчингоо энэ сайхан морьтойгоо Монгол тэр тусмын эмэгтэй хүмүүс бол морьтой ингэж харьцаж байнга ингэж уралдаан тэмцээнд болдгоо. Одоо энийг ингэж цаашдаа өргөжлүүлээд дэлгэрүүлээд аймаг сумууд бас ингэж ийм гоё тэмцээн зохиосоо л гэж хүсэж байна да. Одоо монголчин парадад аль аймгийн аль сумаас хүрэлцэн ирж оролцож байна. Үзэгчдэд өөрийгөө танилцуулна шүү. За би Багнуур дүүргийн Монголын морин спорт уяж талбаны салбар зөвлөлийн тэргүүлэгч Эрдэнэ цэцэг гэж юм байна. За би нутгийнхаа уртын дууч Ганга мөрөнгөө солийн тэргүүнд ажилтан бүсгүүтэйгээ энэхүү сайхан монголчин параданд оролцож байна. Өнөөдрийн энэ парадын ач холбогдлыг юу гэж харж байна те?
За Чингисийн монголчууд Монгол морьтойгоо дэлхийн талыг эзэлжсэн түүхтэй улс. Бид бүгдийн өвөг дээдс Монгол мордыг шүтэн хайрлж ирсэн уламжлалтай тэр ч үүднээс олон зуун километрээс зорин ирсэн эрэмгийн дайчин одоо сэтгэл зүрхээрээ нэгдэн ирсэн бүсгүүчүүдээрээ бархаж байгааг бас уламжилж байна. Бараг ясны төлөөлөл болсон сайхан бүсгүүчүүд маань хүрэлцэн ирсэн байна. За хэдүүлээ ирвэ. За бид нар Дорн дамгийн Хөлбөмбөр сумаасаа Хөлбөмбөрийнхөө сумынхаа эмэгтэйчүүдийг төлөөлөөд тавуулаа ирсэн. Тэгээд Тэнгэр хангаа өчигдөр жоохон муухай байсан. Тэрийг одоо эс тооцоос зорьсон зорилгоо биелүүлэх гээд бид тав маань одоо бүгдээрээ цасны шугыг үйл ажиллан одоо хүрэлцэн ирсэн байгаа. Бараг ясны одоо энэ өмсгөл зүйлсгээс гоё танилцуулбал тийм ээ. Уламжлал нь юу вэ? Түүх томг нь юу вэ? Манай бараг үндэстний ана эхнэр хатны эхнэр юу хүнийх нь төрөний өглөөний бидний өмсдөг бол бидний заалын үеийн ёслол хүндтгэлийн хувьцаа тий настай хүнийх нь бас арай өөр өмсгөл байдаг. Эхнэр бас юу ингэж нүрээ ингэж нууж ингэж өмсдөг зориулттай. Энэ болонгууд ингээд 8 ийм хавчиг эхнэр хүний эхнэр болохоор ийм 8 хавчиг татвархтай ийм өмсгөл өмсөн байл хүний эхнэр болсон хүүхэн байна гэсэн готтой тийм. За өнөөдрийн Морьтой монголчин парадад одоо таны хувьд хамгийн өндөр настай оролцогч боллоо. Өдгөө одоо нас өдөр 90 хүрж байна тийм ээ. Үзэгч түмэнд өөрийгөө танилцуулаач ээ. Таныг одоо Монголын ард түмэн морь сайхан ундаг ийм хүн гэдгээр нь бол мэдэн шүү дээ. За одоо энд цугласан олонд бүгдээрэнд нь эрүүлэн сайн сайхныг хүсье. Бүгдээрээ морио уран зуралдаж ихийг үтээж их амжилт гаргаараа хурдан морь олон хурдан морь гаргацгаагаараа гэж ёрөөё. Өөр одоо юу гэх вэ? Таны хувьд одоо 1993 онд улс уусгалын 91 жилийн огоор шүтлэн улсад төрүүлэгжсэн хүн шүү дээ. Нөхөр одоо 10 жилийнхаа нэр дээр тийм ээ? Тий. Би морь уяад улсад оролдуулж лээсэн төрүүлсэн морь өвгнийхөө нэрээр л уйдгийн та. Өөрөө ямар эмэгтэй хүн байж өвгнийгөө байсаар хахад өөрийнхөө нэрээр юу ахгүй шүү дээ мэдээ тийм ээ? Тий. Тэгж л яасан. Морьхийн гайхамшиг нь морь уухийн гайхамшиг нь энэ өв соёлоо тээж явахын гайхамшиг нь энэ малчин Монгол байхын хамгийн сайхан юундаа байд юм бэ? Яг үгүй манай өвгөн арын ажил даагаад л үлддэг хүн байсан. Би л морьд аваад хүүхдээ аваад наадамд явчихдаг хүн байсан. Энэ өнөөдрийн жагсаалд оролцож байгаа нийт сайхан эмэгтэйчүүдтэй Монголынхаа хойч ирээдүй болсон хүүхэд залуучуудад өв соёлын талаар морио ундаг малчин Монгол байхын талаар морьтон Монгол байхын талаар юу гэж хэлэх вэ та? Яг одоо бүгдээрээ одоо хүүхдээ багаас нь морь сурга маллуул сурга одоо бүгдээрээ л уралдаад айраг төрөө авдаг хурдан адуутай монголчууд ер нь их хурдан адуутай шүү дээ манайхан чинь тий хурдан адуутай ихийг бүтээ бүгдээрээ л хурд тий тэгжил захи өөр юу гэх вэ? За өнөөдөр Морьтой монголчин парадыг морин дуртай бүсгүүчүүдийн нэгдэл амжилттай сайхан зохион байгуулж байна. Яагаад энэхүү парадыг зохион байгуулах болов? Нийтдээ өнөөдрийн энэхүү үйл ажиллагаа нийтдээ хэдэн хүн орж байна? За манай үйл ажиллагаанд одоо 250 гаруй бүсгүүчүүд орж ирсэн. Орон нутгаас морин дуртай одоо бүсгүүчүүд маань цугларч ирсэн байгаа. Тий, одоо бүсгүүчүүд чинь одоо дандаа арын албанд байдаг. Одоо бид нар ч бас эрчүүдээсээ тусгааргүй тийм хүчрхэг шүү, нэгдэж чадхаараа аливаа юмд нэгдэж чадхаараа ард нь гарч чаддаг шүү гэдгийг л одоо харуулах гэж одоо ерөөсөө яг чин зорилгоороо нэгдсэн бүсгүүчүүд л цугларсан байгаа. Тий, аймаг бүрээс бүр алс хороос бүр холоос хүртэл бүсгүүчүүд зөндөө ирсэн байгаа.
Эрхэм мөндөд оюун цэцэг танд Монголын анхны морьтой монголчуудын эмэгтэйчүүдийн дундах 5 төрөл тэмцээний богино зайн хурдан морины уралдааны төрөлд амжилттай оролцож тэргүүн баригдсандод өргөмжлөл алтан медаль мөнгөн шагналаар шагнаваа. Яна өвгөн адилхан дахин хөгжмөө гинэ. Бөөд зураг мөр агуулж шүү шагналаа цухтаач ба. За бадаас 4.5 гарын бэлгүүд байгаа. Тэгээд манайха над руу дансаа явуулаад би өвчтөр ирээд мөнгөний авч чадаагүй шүү. Дансаар мөнгө шишүү за. Гурван сонсож байгаа. Дансаа над руу чадах хүчээрээ. За. Дэмбэ бичээрэй. Thank you very much. Thank you. Намайг Сэлэнг аймаг Сүхбаатар сумын отхон цэцэг гэдэг хар багаас өмнөр унж хэлсэн. Ороо таяа. Тийм байна. За халзан мар ямар удам хөшөлтэй мөр вэ? Хушаа төгшөлтэй. Сэлэнг аймгийн хушаа төгшөлтэй. Тийм мөр байна. За Сэлэнгээс хэдүүл ирсэн? Сэлэнгээс гуруулаа ирсэн. За амжилтсан баяр. За баярлалаа. За өнөөдрийн богино зай уралдаанд бол амжилттай уралдаж 3 дугаар байранд буюу айргийн 3-аар орсон байна. Баяр үргийн үзэгч нөмөрийг танилцуулъя. Баярлалаа. Би болохоор Сэлэнг аймгийн Зүүмөр сумаас ирсэн Гомц эндийн Дэлгэр цэцэг гэдэг хүн байна. Энэ тэмцээнд ирээд ингээ байр эзэлсэндээ үнэхээр гоё байна. Монголд хамгийн анхны удаа энэ эмэгтэй морьтон парад гээд энэ анхдугаар тэмцээнд ирж ингээ байр эзэлсэндээ үнэхээр их баяртай байна. За баяр үргээ. Баярлалаа. Амуу үзүүн одоо хээр мөртөө өсгөө орсон байна. За аль нутгаас иж уралдаж амуу зүгээр оров. За өмнө гоо аймгаас оролцож байна. Тий. Тэгээ нөгөө манай угаасаа багаас өмнөр уйдаг гэсэн. Тий. Тэгээ нөгөө өмнө гоо Түнбаярын нацаг дэлгэр байна. Тэгээ би багаас өмнөр унж байгаа л оролцож байна да. За баяр үргээ. За баярлаа. За баяр үргээ өнөөдрийн богино зай уралдаанд төрүүллээ. Өөрийгөө танилцуулаад үзэгч нөмдөө сэтгэлдээ уулзаж. Where are you come from? I come from Denmark. Denmark in Europe. Yeah. How much to Mongolia? Mongolia is very, very good and beautiful. Yeah, so beautiful. So I actually just came yesterday, and this is my second day here, and I like to be with the nomads, and I like to see the beautiful country, and especially this has been the best because I mean to see you do all these traditional things and
And this is the first time you're having this tradition here at this place. This has just been unbelievable. That's why I also chose to give some prize money and give the national jerseys from my horde from Denmark to the local people and the people here in Mongolia, and for the winner. So, yeah. How many days Mongolia traveling? I will stay here only for 7 days, but yeah. So I will go around and film with my YouTube, which is Adventure Jones on YouTube, and then I will travel around in Mongolia, and then I will show Mongolia what a beautiful country Mongolia is. So be ready to subscribe on Adventure Jones on YouTube. Thank you. Thank you very much. Thank you.
За 6 дараа. За одоо. Бохор шагналын нэр амцдаг өөр. За нашаараа. Эмэгтэйчүүдийн зохион байгуулагдсан альчуур шүрэг төрүүлсэн бүсгүүтэй тавагдыг уулзуулж байна. Баяр үргийн үзэгчдэнд өөрийг танилцуулаач. Би болохоор Архангай аймгийн Чулууд сумын ган тулгын Жавзан Талам гэдэг хүн байна. За ер нь хэдэн наснаас морьж эхэлсэн? Би бол одоо 4-5 настайгаас өмж эхэлсэн. Тий. Өнөөдөр одоо шүүрээний төрөлд хэдэн ташуур шүүрсэн? 2 ташуур шүүрсэн. Ер нь хэр давтсан бэ? Ер нь нэлийн давцсан. Ирэхээс өмнө 12 доног нэлийн давцсан. Тий. За морь унахын ер нь юунд гоё байд юм бэ тийм ээ? Энэ өнөөдрийн энэ жагсаалын ач холбогдлыг юу гэж бодож байна? Ер нь энэ нь тэгэл Монгол ёсоо ингэж үлүү түгээн дэлгэрүүлээд ингэж амар гоё авч явж байгаа тийм баяртай байгаа. За ингээд саад шүлжих буюу бууга тэмцээний хамгийн ихний баг Төв аймгийн Аргалан сумын баг байна. За. Нэг хөргөрөй. За дээдээ үсэж энэ ногоон торгон дээдийг бас намруулах нь үсэж явах юм. Сувныхаа төвчөн дээр сандрахгүй сайхан тэр хоёр гараар зэрэг ажилтдаг хүмүүс шүү дээ. За яг ингээд бүсэлдээ шуудахгүй шүү. Замдаа үсэж бүслэхгүй шүү. За одоо бас сайхан энэ гараан дээрээсээ удаа дүүрэн тавьтайгаар да. Тийшээ гараад үзүүр дээр нэг 49 рүү ороод одоо тэр варайнаа орж байгаа хин. За тэнд нэг хүн. За имээ. За хөрсөн. За имээдэг баруун гараараа одоо шаран горны хомтод айгу шилжиж байгаа харагдаж байна. За зүг. За. За яваад. Танааг би дэмжиж шүү. За шаран гороо цаашаа хатгаа явчлаа. Яваад өгөөч. Яваад хэцүү. Энэ урдуураа хүн гарахгүй шүү. Урдуураа хүн гарахгүй шүү. Одоогийн метр хэдэн минут вэ? 2 минут болсон биш одоогийн метр. За дараагийн хүн тэндээс мордоо. Я дандаа очдог байхгүй. За одоо тугаагүй сольж штэ. Тугаагүй сольж гэлтэй. 1 2 3 За ёо. За энэ. За 2 минут 25 секунд 62 дэх шүү. За явсаа. Үсэж жоохон сайшруулчих. За манай дууламжууч одоо сандрал байхгүй баймаар юм. Хумсан жоох урдтаа тэр шидэврөө тавчна орохгүй шүү дээ. За 50 үзэж чинь дөө оройхон гараа ширүүхэн дээр. За бас 51-тэй гарсан шүү. Тиймээс хоёр үл тэр фарг утлал бас газрын шороог сайхан самарддаг юм байна. За гараа цоглоо. За тэн мөрөө мэллээ. Хоп. За тас спорттай байна. Эдгээр ч одоо ямар юм бахны баг гэж бүртгүүлсэн боловч энэ ч одоо өдөр мөхийн шалгуу цугласан биш өнөөдөр төвлөн гэж үзэж байгаа. Гэхдээ та нарын ард дээр бас 10 хүн байгаа ш. За ороод. Тэ. Мөрөнд цайхан болдог руу явчлаа. Үгүй. За. Сайхан урдтай явж байна. Одоогийн байдлаар бол 48 секунд. За 1 минут 15 секунд нэ. За нааша одоо түмэн нас төчтэй нааша тавьж байгаа байна. За явуулж гинөө тэндээс гар дүүрэн 60-аас хөвч. Нааша амын татад тугаа бүрээс үжиг хэрэгтэй шүү дээ. Нэг туган дээр зөрөөд явахгүй тэгээд хэцүү шүү. Тэ. За ингээд оноо бас хийж байгаа шүү дээ. Эндээс нэг туг алдаа шууд 20 секунд нэмээд өч. За яа. За хийдв. За 1 минут 41 секунд ээ шүү. Энэ дээр нь 20-ыг бич. 2 минут 1 секунд. Дараагийн баг манай өмнө аймгийн баг. За ихсэн. Согны төвчийг л сайхан төвчилчүүд тэгээ болох гэдэг шүү дээ. За тас. Жирич юм нөө. Хоёр дэш жоо таасаа хийдэг бас модон бүд юм шүү дээ. Тэнд хүчтэй очоо хоорд мөрөнд үргэлж шүү дээ. За тэнд очоо цаахан морин бариад гэж бодно шүү дээ. Тэр үзээ. Тэгээд босоод багийн зохион байгуулалт. За зүгээр тэгээ ирсүүлж байгаа юм. Бас.
За авсисаа тэр цааш. Манай энэ хүүхнүүд бас морин амар юм тий. Дээр үед одоо дайны үед яаж исэн бэ? Энээс илүү байсан байгаа шүү дээ. Дайны үед та нар бодож байгаа ингээ Чингис хаан бүх ирчүүд аваад дайнд явхад ард нь эмэгтэйчүүд тэгэл үзээд байж байгаа шүү. Тэр нэг нутгийн хүмүүстэй тий. Довтлсон хүмүүстэй бас харуулцаад сэтгэлцээд байж байгаа шүү. За тэндээс гоё явж байна. За шууд үсрээ тайзан дээр гарчихгүй байсан. За 2 минут 21 секунд шиг Өмнөгов аймгийн 1-р баг. Анхаар юусаа. За дараагийн баг Төв аймгийн Лүн сумаас оролцож байгаа туулын бүсгүүчүүд хишиг очроо ичин орлоо ням сүрэн гэсэн баг байна. За сайхан гүсээ. За бас эндээс одоо Төв аймгийн Лүн сум ярьж амин дөржин буурах тусламж шиг эндээс гарлаа да. Морой имэлээ морин сайхан бариад өгч дээ. Ингээ Төв аймгийн Лүн сумын туулын бүсгүүчүүд. За цаашаа явсаа. Алдаг мөр гараан дээрээс нэг 20 км цагийн уртаар цаашаа тангараад явуулаад байгаа. За чигээрээ тэр сайхан очоод торон дээр очоод мороо сэлгэж унаад хамгийн сүүлийг оролцох шоё 3 дахь оролцогч нь наашаа энэ харагдж байгаа 4 тугийг бол одоо 8-ын том ингээд сүлжээд барианд орох хэрэгтэй. Одоогийн байдлаар хамгийн бага хугацаанд туулсан бол одоо 1 минут руу орсон байгаа харагдаж байгаа. За сайхан алдаг мөртэй өсгөө бол наашаа сайхан явсан ихний тугаас үлжтэй 2 дахь тугаа амжилттай 3 дахь тугаа амжилттай чигээрээ одоо үрдэг хэрэгтэй. Заалтаа муу алдаг мөрийг дуйда тэр чигээрээ тайз руугаар явчлаа. За 2 минут 9 секундын дотор манай туулын бүсгүүчүүд. За Сүхбаатар аймгийн баг. Жавхлантын хурд гинэ. За жинка арай жавхлан хурд үзүүлэх хүмүүс үгүй юу? Жинка харъя. За сайхан улаан доргон дээлийг бол одоо сайхан сугнахад төвчөж харагдаж их орлоо орчлоо. За одоо Сүхбаатарын хэр хурд яа. Зүгээр сайхан мөргөд усаад. Зүгээр. Гайс тийч. Санжин болдгийнхаа ари хөрснөөс энэ ч бас мөргөн гэдэг чинь сайхан. Тий. Сайхан. Гараан дээрээ бүдэн гэдэг чинь манай энэ өлийн нэг байдгүй юм да. Зүгээр хаацгаа өшөө мөрсөн юм. За алмурн дээр юу зогсоо ямар хүнд юм бэ тагсан бэ? Морцоо. За алмуртаа цаашаа үсэсэн. Одоогийн байдлаар бол 1 минут 10 секунд явж байна. Сүхбаатар аймгийн баг тамирчдад амжилттай бөөгд тэмцээнээ өргөжлүүлж байна. За цаанаас манай цолгон зүрх ихч бол одоо мордохоор төлөвлөсөн байна. За тэнд очиж манай дахиад сайхан байцаагч харагдаж байна. За сайхан өргөж цаг мордож байна. За наашаа явсаа тамдрын хатмуртаа дайч бүсгэн наашаа тавьчихсан за. За манай цолгон зүрх ихч наашаа яваад одоо 4 тугаа сайхан сүлжих хэрэгтэй. Нэг туг сүлжүүл 40 секунд одоо нийт хугацаан дээр бол нэмэгдэж байгаа гэдэг хэлэхэд бол ихэнх зөв. За энэ хэд болсон бол за 2 минут 10 секунд. Яах вэ? Бас боломжтой тий. Дараагийн баг Төв аймгийн Лүн сумын 2 дугаар. За хэцээ. За гүсээ. За асал хорт хийж идэм байна уу? 20 мянга шууд авч байгаа. За харам мөр юм дээр болсон байна. За мороо нэг цагт цоцоохгүй итагаас дээ. За манай өсгөөчд бол бас ямар морин дэрэмгийн юм бэ гэдгийг бол энэ хүү өнөөдрийн үйл ажиллагаанаас бол манай Монгол түмэн бол харж байгаа хаа. За одоо минут 42 секунд таад ч одоо 2 минут 20-оос дээш гарлаа шүү. За цаанаас наашаа мордоо сайхан явуулсаа. За сайхан явуулаад 4 тугаа сайхан тойролтой. За тийм одоо морио сонгож умна гэдэг чинь хамгийн чухал шүү дээ. Ийм өргөнгийн ер нь унаа үзээгүй ийм морь бол одоо тэр тугнаас өргөд байгаа байхгүй. Тэнд одоо 40 секунд нэмэгдсэн. Тэр цаатлын тугийн нагуур гарсангүй шүү дээ. За гэхдээ явуул ороод ир. За баг 10 секунд авчлаа шүү дээ энэ дэр ингээд. За 40-ыг нэг 3 минут 2 секунд. Аранга баг энэ бэлэн байна. За дээлийнхаа ингэрийн нэг төвчиг
Оо за шууж авч байгаа. Баг барилцтай шүү дээ. За сахаа шиг гүйсэн шүү. Замдаа унах вэ гэв. За тэнд одоо гарч гараа згсөө. За мараа сах юм яаж чинь самтаа хонгорморыг юм яаж байгаа юм байна. За морцоо. За цаашаа сах явуулсаа. Минут секунд дойдоос юм биш юм шүү дээ. Дойдоор юм шүү дээ чам. За яваа. Тэр хажуугаар явж байгаа мордын үеийн тэр холдороо хөөе. За 4 дугаар сайхан тойрно шүү дээ. 1 дугаар багсаа 40 секунд нэмэгдэнэ гэдэг байгаа шүү дээ. За зүг. За зүг. За баранда орсоо. Энэ 4 албаас үе тэр цаанаас тайлцсан ирсэн шүү. За 2 минут 25 секунд. За дараагийн баг тамирчид бэлэн болсон байна. Энэ Доронтой аймгийн Хөлбөмбөрийн баг байна шүү. За явсан. За гүсээ. Гүү Хөлбөмбөрийн хатаж хурдтай шүү дээ. Тэр томбөр гэлөө. За сахаа. Зишээ бол сайхан хурд хийж шүү. За явсаа. За гэс мөрөө мэлэндээ. Мөрөө бол одоо тийм ер нь балбаа юм ялээ зүгээр юм байна шүү дээ. Хөнгө авсархан. Явал. Ороо. За минут 10 секунд одоо. Гал тэр арга болоод явсан. Оломны сонготой морь ингээд энэ морины сонголт амар чухал байгаа. Тэнд очиж бас унах гайд байж байна. Манайхан бас аюулгүй байдлаасаа хангын шүү. Энэ хүмүүс холдны тэр доотлын тэр уурахтай салбар энэ яах гэж байгаа. Хаашаа очиж бүсгүй уурах гэдэг юм уу? Цогоо холдоод үгүй. За энэ дээр бол зөөрхөд ойлгох хэрэгтэй. За одоо явуул. Яг дээрлээ. За минут 58 секунд хийж байна. Одоогийн байдлаар хамгийн өндөр рекордыг бол эвдлээ. За Хөлбөмбөрийн 2 дугаарыг эндээс нэг чүү гэж хэлээд гараад байгаа ч. За одоо эндээс тагсаа. За 20 секундд гасан маань тийш очиж 40 секунд бол тэгтээ ер нь яарахгүй сандрахгүй гоё ямаа тууштай яг гүйтгэл 100% байх хэрэгтэй. За мөрөө зүгээр зөөлөн сайхан бариад өгөх. За энэ бол гяс дорн имэйл бол тогсоо. За мурдсоо хээрмэр дахиад болгох юм биш үсттэй. Манай бас Хөлбөмбөрийн ч бас үзүүлээд байгаа шүү дээ. Хаашаа. Хэдүүлээ энд ахын дундор энэ холдороо морь дайрна шүү. Ээж аав дээр очоор. За За энд бол одоо нэлээд хугацаа орчлоо. За минут 30-тай байна шүү одоогоор. За явуулсаа наашаа явуул. Гэтэ миний үгэнд бол орж болохгүй шүү дээ. Би бол хор утгах шүү дээ. Үргэндээ муу гарч. Өмнөгов аймгийн сумын Өмнөгов аймгийн 1-р баг Мягмар сүрэн наран дэлгэр Мулгана тэргүүтэй баг тамирчид. За манай Өмнөговын ч бас гараараа самардаж байдаг капаситет юм шүү. Хурд нэг Өмнөговын Ui, haasаа ой. Хэдвэ? За минут 51-20 гэн. За дараагийн Өмнөговын 2 дугаар гарсан байна энэ. За Өмнөгов аймгийн 2 дахь баг тамирчид гарч байна. За Өмнөгов аймгийн 2 дахь баг 3 дахь баг тамирчид бол
нийтдээ 3 сайхан бүсгүүд орж байгаа. За ингээд алтан зуул хишигмаа, оргилмаа гэсэн 3 бүсгүй. За эндээс сайхан хурд хийгээд гарцаа. За бас л ер нь гараараа самардаж гүйдэг төрлийн байна. Ингээ манай өмнгийн говийн бол өнөөдрийн бууга тэмцээнийг одоогийн байдлаар бол минут 58 секундын амжилтаар бол одоо буугаж байна. Би бол бас тэгж таам гэж мориндоо мордсон доо. Цаашаа сайхан явсаа. За гой. Ерөнхийдөө бол өнөөдрийн тэмцээнийг минут 50 руу оруулчихад ер нь төрүүлчихээр ийм бол харагдаж байна. За нийтдээ одоо нэг багаас 3 баг тамирчид бол одоо 3 тамирчин орж байгаа. За тэгээ сайхан буугаад за сайхан зөрөөд мордох хэрэгтэй. За сайхан нашаад өгсаа. За сайхан сүлцээ. Өөрөөр хэлбэл амжилтаа. За оруулсан. За манай өмнө говийнхан бол өнөөдөр өнгөтэй байна. Хийдвэ. За минут 37. За одоо энийг ирдэ гэдэг бол одоо тун хэцүү дээ. Минут 37. За дараагийн баг Төв аймгийн баг. Отгон цэцэг болроо булган заяа. За хэзээ. Манай булган заяа байна да. Амжилттай байна. За энэ газрын уруу сайхан гүйдэг юм байна өө. За сайхан. Бас энэ ч бас нэг шинжлэх төрлийн гүйт гараад ирсэн шүү. Хашаанда гараад аваад гүйд илүү хурдан гүйт юм шүү. За. Баасан болор цэцэг бол морой нэж байгаа юм байна. За морцоо. За Төв аймгийн баг тамирчид, Төв аймгийн 2 дахь бол Отгон цэцэг болроо булган заяа гэсэн баг тамирчид байгаа. Одоо 10 хүрсэн. 16. За одоо сайхан тугаас хэлбэрхтэй. Тэр. Зүг. За өнгөрсөө 40 секунд. За 2 минут 30 дээр нэмэхэд 40 гэдэг чинь 3 минут 10 ардлынхан дойдыг хичээрээ. Ховдыг харж үзсэн. Ой болоо. Цагаа хараарай. За явсаа. Чи яг цагаа харж ирснээр чи цагаа. Дөрөв чи хэрэггүй. За. Яг зохон байгуул өчнө л. За дөрөвсөн. Явсаа. За ховдыг хурдтай юм байна уу? Бас метр ахаа гүйлж. Явж идэг юм байна. За сахаа морин дээр орсон. За морин сахар байрлсан. За морин нэтлээ. Өмнө говийнхаа энд түрүүн бол орж ирсэн хоол идэх гэж тий минут 38 гэсэн. За сахаа тугаас үлдэх хэрэгтэй. Нэг туг алгасвал 40 секунд нэмэгдэж байгаа. Сахан. За тэр. Алдаг морил 40 секунд нэмээд гэж байна. Амжилттай сайхан барианда орлоо. За 2 минут 11 секундын амжилтаар Ховд аймгийн баг тамирчид үлгэр амжилттай гүйцэтгэлээ. За Улаанбаатарын Сүхбаатар дөрөв. Улаанбаатарын баг тамирчид тэмцээнд орж байгаа. Өглөө усаа дээд өгсөв ш дандаа. Чуу. За сайхан. Үсэй. За буурлмор юм хэлэх юм байна. Багийн 2 дахь тамирчин. Улаанбаатарын баг тамирчдаас үүр цаах, үүрийн цолмон, одон цэцэг гэсэн 3 бүсгүй бол өнөөдрийн Морьтой Монголчин парадын бууханы төрөлд бол оролцож байна. Ингээд өнөөдрийн бас Морьтой Монголчин парадыг ивент хийж байгаа Golden Cook, за мөн Sara брэнд, Balance 4.5 Mongolia брэндийн хамт олон бол ажиллаж байгаа. Энэ урдуур ингэж явахгүй гэж манайхаа хэлээд байгаа шүү дээ. Хойшоо гараад өгөөрэй. За сахаа 3 дахь тэр хүүхэд дараа. За тугаа айтайхан сүлжих хэрэгтэй. За бас сүлжээ сурсан байна уу. За мороо явуул зүрх. За сахаа. За минут 58 секундын амжилтыг үзүүллээ. Улаанбаатарын баг тамирчид. За Хөвсгөл аймгийн баг тамирчид гараарай. Хөвсгөл аймгийн баг тамирчид бум дэлгэр, наран цэцэг, ган чимэг гэсэн 3 бүсгүй өнөөдрийн буухай тэмцээнд бол орж байна.
За бас газрын өрөө эрттэй гарцаа. Саахангүйгээд одоо багийнхаа тамирчинд амжилт хүсээд барьж байгаад морийг нэмэлдүүлээд ингээд цаашаа 2 дахь баг тамирчин бол түүхээгаа үргэлжлүүлэх хэрэгтэй. За түрүү морийг хөдөлгөөн явж исэн байж тээ. За зөөлөн үрж ирээ сүлжчихээ. Чадахгүй бол яах вэ? Морныхоо олмыг жоо хоовор тачаад хангалтаад байгаа юм болов. За зөөлөн яваарай. Одоо бол гүйцэн гэж байхгүй шүү дээ. Ямар ч байсан барианда орч. За ингээ ямар ч байсан манай хөвсгөл нутгийн бүсгүүлчүүдэд амжилтаа сайхан тэмцээнээ өндөрлүүллээ. Баяр хүргэе. За ингээд 16 дахь баг Сэлэн аймгийн баг тамирчид. Сэлэн аймгийн баг тамирчид одоогоор 5 секундэд Ингригийн товчийг товчтоод байна. За 6 7 8 10 11 12 13 14 15. За сайхан. За сайхан явсан. За морин сайхан бариад өгч хөвгөлтэй сайхан хонгор хамтсан морийг бол имэж байгаа харагдаж байна. 3 байр шалгаруулах юм байна. 1 2 3. За Сэлэн аймгийн оролцогчид бол дэлгэр цэцэг инх жаргал Болормоо гэсэн 3 бүсгүй бол орж байгаа. За наашаа сайхан явуулсаа. За сайхан хурдтай яваа туган дээр ирээ зөөлрөө бүх тугаа тойрчул тэгээд болчихж байгаа шүү дээ. За Сэлэн аймгийн зүүн бүрэн гэж хөвчүүлсэн байна. Дэлгэр цэцэг инх жаргал Болормоо гэсэн 3 бүсгүй бол одоо морин дэрэмгийн юм аа. Сайхан амжилттай сайхан барианда орлоо. Хитвэ. 2 минут 10 секундын амжилтаар тэмцээнээ өндөрлүүллээ. За ингээд Өвөр хангай аймгийн баг тамирчид сүүлийн тэмээний ачаа нэлээд хүндтэй. За наашаа гарнаа. За. Дээд өмсөж гисэн ер нь хурдтай шүү хурдтай. Тий. Өвөр хангай аймгийн бүсгүйчүүд тэмцээнээ амжилттай гэлсэн. За Бямбүлзи Бүжин Цэрноров гэсэн 3 баг тамирчин байна. За ер нь морь сайхан номхон байх хэрэгтэй юм байна. Имэйл бол ер нь олон давхуудаад хэмжигдсэн тийм сайхан имэйл байх хэрэгтэй юм байна. За манай Өмнө Говь аймгийнхан бол баяраа тэмдэглээд ихэлсэн багтун гэхдээ хараахан болоогүй. Өвөр хангаагаас шалтгаалнаа. Чухамгүй шалтгаална шүү. За алсан морьтой үсгүй цаашаа сайхан давцсан. Ер нь хоньныхаа араас явж байгаа юм зөөлөн тоглож шүү. Жохон явуулаад хэрэгтэй байна. Хонь нээлттэй гэж бодоод явах хэрэгтэй шүү бүсгүй минь. За тэнд очиад бас морь бол одоо босгож байгаа харагдаж байна. За морноосоо буудаа багийн 3 дахь тамирчин мориндоо зөрөө цахан мордлоо. За бас бүснээс наваад тийш шилжлээ. За сайхнаашаа явуулах хэрэгтэй. Туган дээр зөөдрөө 4 тугаа сайхан сүлжээд бариандаа орвол цаг хугацаа бол одоо бас одоогийн байдлаар хийдв. За минут 58 болчихсон юм байна. За ингээд нийтдээ 2 минут 7 секунд. За ингээ өнөөдрийн бүхэ тэмцээнд Өмнө Говь аймгийн баг тамирчид 1 минут 38 секундын амжилтаар тэргүүн байр эзэлсээ тун утахгүй 2 3 дугаар байрыг танилцуулнаа. Өмнө Говь аймгаас оролцсон Ахынгул Гишгмаа Оргилмаа нар 1 минут 37 секунд 89 сая. 2 дугаар байр нь мөн Өмнө Говь аймгаас оролцсон Нэгмэрсүрэн насан дэлгэр булгана 1 минут 51 секунд 27. 3 дугаар байр нь Дорн аймгийн Хөлмөрсөний бүсгүйчүүдийн бараг бүсгүйчүүд 1-р баг Болморчийн Бадамгэр Авцая 1 минут 58. Мөр мүлгээдгүй төрүүлж байгаа газар. 58 тэг дараагийн 58 дойтой юм байна. Үгүй 58 1 минут 58 дад гэж. За баяр хүргэе. Таны тэмцээнд орсон баг тамирчид наашаа төгсөөрэй. За Монголын анхны морьтой монголчууд эмэгтэйчдийн донд 5 төрөл тэмцээний саацулж буухаан төрөлд багаараа амжилттай оролцож тэргүүн байр эзэлсэн донд өргөмжлөл алтан медаль мөнгөн шагналаар шагнав. За хаан түгийн үлгэд эргэж нэлгэж байсан хатан ойлын ээжийн сургаал бичиж өссөн дээд лөгдийн удмын толгойн гадыг бадраасан дээд нандин
шүтээ монголчингаа бүсгүүчүүд минь ээ. Зохион байгуулагч адуун дурлагчид групп өмнө говийн 2 дугаар баг шагналыг эргэлжүүлж дарамт цэцэг гадуунаа. Хоёрдугаар байрыг Өвгөн аймгийн 1-р баг чадсан байна. 1-р баг байна. За бүх шагнал авсан бүх бүсгүүчүүд шүү. Бүгдөө яа бас нэгэн төрөлд маань Монголын анхны морьтой монголчин тэмцээн маань миний бас нүдэнд туссан бас гоё баг байсан. Дорнодын бүсгүүчүүдийн баг бүсгүүчүүд баг маань 3 дугаар яриадсан байна. Баяр хүргэе. Бүх юм маань их содон харагцаа. Бас хойтонгоос дүүр ивэд итгэжтэй болчихноо. Гоё өг нь гоё шагналноо. Одоо яг бай 7 оны дотор олсон юм байна. Хатан соёлын ам хандарч ийг учраас бүр гоё ивент зохиогдох баха. Албан ёсны. За ингээд дургаа хурцад бүх шагнал авсан бүсгүүчүүд маань бүгдээрээ энд бас та нөгөө сагсад бөмбөг илгээ. Морьтой бууханы төрлийн тэмцээнд Өмнөговь аймгийн хаан онгор сумаас хүрэлцэн ирсэн баг тамирчид маань маш амжилттай оролцож 1-2 дугаар байрыг эзэлсэн байна. За баяр хүргэе. Өмнөговоос хэдүүлээ ирсэн бэ? Баярлалаа. Манайх Өмнөговь аймгийн хаан онгор сумаас нийт 11 хүлээ хүрэлцэн ирлээ тэмцээндээ. Өнөөдрийн тэмцээн болохоор маш их өгөөжтэй бөгөөд ер нь морины авхаал самбаа тийм ээ морин дээр унж байгаа хүний авхаал самбааг шалгасан болон морины хурд ачийг шалгасан сайхан тэмцээн боллоо. Манайх болохоор 2 багаараа нийтдээ ер нь 3 хоног бэлдээд ирсэн. Тэгээ ер нь л их өгөөж бэлдэж яагаад ирсэн. За Дорнод аймгийн Хөлбөмбөр сумаас ирсэн баг тамирчид за бууханы төрөлд амжилттай оролцож 3 дугаар харинд орлоо. За баяр хүргэе. Үзэгч түмэн та бүгд сэтгэлээ уулзаач. За маш их баяртай байна. Ямар ч лсэн зорьсон зорилготой хүрээ тэмцээндээ амжилттай оролцоо буухай төрөлд 3 дугаар байр эзэллээ. Гоё үндснийхээ одоо бараг эстэн гэдэг бол одоо манай Дорнод аймгийн Хөлбөмбөр суманд ажиллаж амьдардаг юм ажил хичээнгүй ард түмөө. Таны хувьд одоо энэ үндснийхээ зүүсгэл дээл хувцснаас гоё танилцуулаач. За энэ нь өвөр Монголоос өвлөж ирсэн ээж аав маань аав ээж нь бархан Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын анхны мянган малчин 10-ны охин байна. Улсын гавьяат малчин 10-ны охин. Аав ээж маань боён 10 удаа шиг ариужиж явнаа. Баярлалаа. Үнэхээр сэтгэл өндөр байна. За энэ тэмцээний анх үүсгэн зохион байгуулж байгаа энэ зохион байгуулж байгаа хүмүүстээ маш их талархаж байна. Эмэгтэйчүүд биднийг нээж гин тийм ээ. Төмөнд түгээж байна. Бас Монголынхоо ёс заншил бас морьтойгоо харьцаж байх тийм машинтай бас одоо морьтойгоо харьцаж байх тал дээр бол одоо хүмүүсийг уриалж түлхэж өгч байна тийм ээ. Одоо өнөөдөр биднийг үзэж байгаа энэ мянган үзэгчд маань ямар ихээр огшиж байгаа бол тий хүн бүр морь унахыг хүсэж байгаа. Хүүхэд бүхэн маань ч гэсэн бас хүсэж байгаа тий. Тэгээ идэл хэрэгэл энэ нь одоо нөгөө нэг мөнгөн идлийг бол нэг хүмүүс бол зөндөө их хэрэгэлдэг болоод дэлгэрсэн те одоо бол суран идлээ бас дэлгэрүүлээч гэдгийг бас ингээд түлхэц солон өгж байгаад үнэхээр их талархалтай байна. Үнэхээр их баярлж байна. Бас нөгөө бид нар ингээд цаг агаарын хэцүү байдлыг сөрөн ирсэн тийм ээ. Маш их давааг сөрөн ирсний хүчинд 3 дугаар арьс орсондоо үнэхээр их талархалтай байгаа. За энэ үе телевизийн уран бүтээлч хамт олон Төв аймгийн Эрдэнэ сум Цонжин болдог зохион байгуулагдсан Морьтой монголчин парадыг бүрийн хэрн 5 хүндээ хүргэлээ.